Ихэнх нь таамгаар явж байна. Одоо жишээлэх юм, за та хэдээр нэг гад хэдээр хийв? Би ингэж хийчих. Тийм ээ? Одоо яг амьдрал дээр тийм. Тиймэрхүү л. За тий, одоо та чи ингэж бодгоорой. За Бордооны хувьд бол яг вэ <coughs> Монгол улс бол нийлмэл урдааг үйлдвэрлэж чадахгүй байгаа нь үнэ. Бид нар Оросоос, Хятадаас авч байна. Дээр нь үнэ өндөр байна. А одоо өнгөрсөн жилээс эхлээд энэ намар зунаас эхлээд бол Био Ондрог компани Биогум, Биостим гэдэг хоёр бордоог авч. Бордоогоо бол энэ компани хоёр бордоогоор бордсон. Үр дүн гарсан. Үр дүн гарсан. Яагаад гэвэл гантай жил миний нэг 300 гагийн үр дүн бол бүр нүдэн дээр илт манай ажилчид хүртэл одоо үнэхээр сайн боллоо. Үр дүн гарлаа. Яг цаг үеийн бол цэцэх шиг боллоо. Дээр нь нэмээд би эрдэм шинжилгээний хүрээлэнгийн докторуудыг урьсан. Зүгээр нэг таамгаар хийгээгүй. Тий, Намбар докторыг хүрээд ирээч, газар дээр нь үзээд хараатхаа. Надад мэргэжлийн зөвлөгөө өгөө. Тий. Одоо нөгөө миний яриад байгаа одоо юмд ингээд таамгаар биш, тийм ээ, өөрийнхөө бодлоор биш. Шинжлэх ухаанлаг хүнд хандах гээд байгаагийн л нэг илрэл юм л да. Тий. Тийм учраас яг шинжлэх ухааны байгууллагыг түших нь бол зөв. А тэр утгаараа бол миний энэ жил хийсэн бордоо бол үр дүнтэй байсан.